Аавыг тэмээ. Улаанбаатар. Үнэхээр гоё аж дээ. Түрүүний хичээл надад маш их таалагдсан. Хэрвээ одоогийн Улаанбаатар дээр үеийн шиг байсан бол ямар гоё вэ те? Оггүй, цэвэрхэн, удаагүй. Одоо ч те. Одоо яагаад байгаа? Дээр үеийг хар л даа. Юу юм ч хөгжөөгүй. Ялангуяа гариг цэвэрлэх газар бүр байхгүй гоц дээ. <laughs> Одоо арай хөгжөөд байгаа юм шүү. За болж үз дээ найз минь. Улс орон хөгжих тусам хөгждөг юм шүү дээ. За. Чи дайж. Одоо номын саранд. За. Би тэгвэл ийшлээ. За, bye honey. За. Bye. Хаашаа таарна? Хаашаагүй гадаа тайлаад. Өө motherfucker замаа гарч яадаг motherfucker. Oh my God, сайн болцоо. Монголын залуучууд ч хүртэл эх хэлтэйгээ харийн хэлээ хольж ярих нь их болжээ. Яан даа Монголын минь ирээд. Чи хол хол энийг харахгүй байна уу? Дараагийн удаа. Bye. Алив хурд хурд. Харийнхан гэхээр л унаж төсдөг болж дээ. байдаг билээ. Үгүй дээ, үгүй. Ийм зүйл байж болохгүй шүү дээ. Миний Монгол. Юу вэ? Номон дээрх зүйл. Юу ч орж ирэв? Анти. Бидний ирээдүй сайхан болох ёстой. Миний дүү бусдаар номыг сайхан хангаж байна. Ном очиж уу? Зудалсан юм баг та. Баярлалаа, баяртай. Сонин юм даа. Яах ч аргагүй орж ирэхэд бичиг нь өөр байсан даа. За бүү мэд. Орцсон. Би энэ газар шорооныхоо эзэн нь өгдөж үлдээсэн надад өвөгдөөд цэцэг минь. Өдийг хүртэл бусдад алдаагүй ч эцэст нь үр садан мөнгөөр арилжихыг үзсэн би азгүй хүн, би хувийн заяагүй хүн. Амиа өгөхдөө эцэг минь биднийг огтхон хаяагүй юм. Харин бид өөрсдийн үр ачаа мартсан. Мөнгө л байвал болоо гэд эд баялагийг зарцсан. Баялаг гэхээр юунд материалын зүйлийг хайна вэ? Жинхэнэ баялаг наад газар дорчин байхгүй. Чиний цус, чиний ухаан, чиний газар шороо түүнээс ургах ургамал жинхэнэ баялаг гэдэг дороо. Алтыг мөнгөөр зардаг ч мөнгийг хүн иддэггүй. Үсийг мал идэж малыг хүн иддгээ мэддэггүй. Болсон юм гэж юу арай үгүй. Монгол гэдэг эсэн цөл ирээдүйд бид үзэхгүй. Хэл хэл мал гуравтайгаа хэн баян, хэн баян, Монгол баян. Хэл хэл мал гуравтайгаа хэн.